За намайг бүрүү орших гэдэг чанар хэлтэй хэлцэл мантай байгаад. За хүний амьдралд цаг хугацаа гэдэг ямар нэг үнцэлтэй вэ гэж хүн болгон ярьдаг байх та. За ер нь бол 1 минутын үнцнийг галт эргэндээ хатарсан зарчигчаас асуу. Үтийн үнцнийг алтан медаль авахаас нэг хором дутсан олимпийн тамирчнаас асуу гэж. Тэгэхээр энд үнцний цаг хугацаа гэдэг ямар нэг үнцэлтэй вэ гэж харагдаж байна. За би тэгээд та бүхэнд энэ хөтөлбөрт хамрагдаад өөрийн ажил болон амьдрал за хувийн хувьд 10 өөрчлөлт гарсан энэ тухайгаа тавтайгаа танилцуулъя. За удирдахч буюу босс гэдэг хүн бол ер нь ажилчдаа ихэрхэн удирдах, яаж ямар ажлыг яаж зохион байгуулах талаар удирдан төлөвлөгөө гаргаж ажилладаг. За манлайлагч гэдэг хүн бол одоо ажилч бүлгэр жишээ болж за ажилчдынхаа өмнө дагуулж за ажилчдаа араасаа дагуулж явдаг юм ялгаатай байдаг. За манай одоо үед манай залуучууд ер нь манлайлагч болох хүсдэг гэрнэ. Ер нь бизнесийн дүрмээр юм явуулдаг гэдэг. Тэгэхээр ажлыг хэрхэн явуулах вэ гэдэг дээр ер нь удирдахч хүмүүс манлайлж, манлайлагч байж за тэрний хараас явддаг. За мөн ажилчдаа араас дагуулдаг байх ийм өөрчлөлтийг би олж авсан. Тэрний өөрчлөлт нь юу? Манлайлж авсан. За ер нь удирдахч хүмүүс ер нь өдрийн хэмжээнд ажиллагддаг л да. Хүн ямар нэгэн алдаа тутагдал ажиллаараа гаргасны төлөө удирдлагын төв ямар нэгэн байдлаар загнах, за мөн арга хэмжээ авдаг, толгоон тасцдаг, за тодорхой хугаар цалингийн бууруудаг гэх мэт нэмэлгүй шийдэгддэг. За энэ маань бол цаашдаа тэр хүн дахин алдаа гаргахгүй байх тал. За алдаа гаргахгүй байх нөхцөлийг ерөнхийдөө бүрдүүлдэггүй улам хаалтдаг юм ажиглагддаг. За энэ зүйлийг бол ер нь бол буруу юм аа гэдэг юм сурч авсан. Тэгэхээр тухайн хүний муу үр дүнгийн сайнаар эргүүлэх буюу ямар алдаа бүтэгдэл яагаад гарваа гэдэг учир шалтгааныг олох. Тэр бол гарцыг одоо орж харж за тухайн хүнийг дахиж гаргахгүй болох тал дээр улам илүү урамшуулж болох ийм зүйлийг судалсан. За дараагийн өөрчлөлтөөр ажилчдынхаа толгоон дээр тэтгэл асаах. За мөн удирдлага маань өөрөө түүний цэнэг нь байх. За бүх бусад ажилчдынхаа гэрэлгээд тэтгэж явах юм цэнэг нь байх. Эрч хүчийг бэлгэлж явах юм өөрчлөлт. За энэ дээр байна бол ажилчдын толгоонд гэрэл асна гэдэг нь тухайн хүн өөрөө итгэлтэй болдог. Ажил нь үр дүнтэй явагддаг. За ажлын бүтээмж нь маш их сайжирдаг. Тэгэхээр удирдлага бол энэ дээр ажилчдыг байнга цэнэглэж явах хэрэгтэй юм аа гэдэг нь олж харсан. За дараагийн өөрчлөлт нь би өөрөө жишээ олон хүмүүстэй харьцаж амьдрал дээр ингээд ажлын болоод амьдрал янз бүрийн харилцаа үүсдэг. За тэгэхэд жишээ сарвалтай, сүрэнтэй, дорчтой би хэрхэн харьцах вэ? Ямар байдлаар энэ үнтэй ажлын харилцаа үүсгэх вэ? Ямар үед ямар өнгө даалгавар өгөх нэг хүн ажиллах хүсдэг чадах вэ гэдэг тал дээр энэ харилцаа харагддаг л. Энд дээр юу хэлсэн юм гэхээр би өөрийнхөө алдаа тутагдлыг сүрэнгийн талаар огсож байгаа. За сарвуулын үдээр ч юм уу те хараад тухайн алдаа тутагдлыг өөрөө хүндлэгийн хүний нүдээс хүний байр суурин дээр тавьж байгаа нь олж харах. За ингэснээр хүн өөрөө дахин ямар нэгэн ажил дээр алдаа гаргахгүй болон удирдлагын буруу шийдвэр гаргахгүй байх энэ нөхцөлүүдийг өөрөө олж харах. Хүний нүдээр хүний байр суурнаас олж харж ажиллаа явуулах ийм өөрчлөлтийг суралцсан. За энэ бусдын нүдээр өөрийгөө харах. За бид ажил дээр ажлынхаа ямар нэгэн үр дүнд хүрээд тэрэндээ ингээд урамшаад байж ахт нь нөгөө тэгэл нэг яолдог юм шиг ингээд орчих идэг. За миний хувьд бол энэ дээр ямар өөрчлөлтийн хэлбэр суулцсан гэхээр тухайн ажлынхаа ямар нэгэн үр дүн гаргасныхаа төлөө тэр үр дүнгээ бахархдаг. За мөн ажил хамт олонд нэг тухай мэдээлдэг. За ангиснэр ямар үр дүн гарах вэ гэхээр тухайн хамт ажилладаг хүмүүсүүд нь түүнийг үнэлдэг. За хүн өөрөө амжилттайгаа одоо бахархсныг одоо өөрөө улам илүү одоо урам зоригтой ажилладаг юм сэтгэлийн айгүй эрч хүчтэй болдог. За тэгээд миний дараагийн өөрчлөлт бол энэ бүх ажилтныг тодорхой төвшнөд хувааж ажилласан. За эхний төвшөд буюу анхны шатаг гэдэг
удаанаар тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр нэлээд анхаарах шаардлагатай, гэрлэн тохиогоор бол нэлээд анхаарах шаардлагатай, анхаарал хандуулах шаардлагатай. Тухайн хүнд хандлагын өөрчлөлт болгох, мөн мэрэгчлэл мэдлэгийн сайжруулах зорилготой хүмүүсүүдийг ангилж, анхан шатны буюу анхан төвшин гэж ангилаад энэ хүмүүстээр илүү их анхаарал хандуулж ажиллах ийм төвшин. За дараагийн төвшин бол шаар төвшин буюу өсөж буй төвшин. Энэ төвшин маань ямар байх вэ гэхээр анхан шатдаг бол арай илүү хүн ажиллахад туу санаачлаг гаргахад юм ярьдаг, боддог, мэдлэг мэрэгчлэл арай дээшилсэн ийм төвшин. За үүний дараа бол ногоон өнгөөр төсөөлсөн идэвхтэй төвшин буюу ажилтан өөрөө ухаан ажлыг өөрөө гүйцэтгэх, удирдлагтаа зөвшөлт, за зарим нэг асуудлуудыг дэвшүүлэх ийм ажилч нэлээд ирж хүчтэй болдог юм биш юм байна. За сүүлийн төвшин бол санаачлалтай төвшин буюу энэ бол тодорхой удирдлагын тийм хөвөр байх нэг шаардлагагүй. Ажилч маань өөрөө асуудлуудыг дэвшүүлж ярьдаг, зөвшөлддөг ийм төвшин. Тэгэхээр энэ дээр та бүхэнд хэлэхэд идэвхтэй болон санаачлалтай буюу сүүлийн хоёр төвшнийг ажилчтай бүлгэж юм бол бидний ажил өөрөө аяндаа үлддэг. За ажилч маань өөрөө санаачлалтай ингээд ажил маань улам илүү явах юм аа гэсэн юм дээр уриалж гэсэн юм аа. За хүний биед эрүүл мэнд ямар их чухал вэ гэж, хүн эрүүл мэндгүйгээр ямар ч зүйлийг бүтээж чадахгүй, ямар ч ажил бүлийг гүйцэтгэж амжилтгүй чадахгүй. Тийм учраас би хөтөлбөрт хамрагдсанаар хөтөлбөр бол эрүүл мэнд юм аа. Мөн ажилчтайгаа бид одоо байлан мандалж оролцсон. Тэгээд миний одертдаг нийт 17 чанар шалгагч нар 70-80% нь ундаг дугаар хичээлдэг болсон, ундаг дугаар худалдаж авсан ийм амжилт хүрсэн. За мөн хөтөлбөрийн хүрээнд өөрийн багаараа дамжуулаад одоо энэ дугуйн замаараа дамжуулж хөтөлбөрийн эрүүл мэнд өрнүүлсэн байгаа. За хөтөлбөрийн хүрээнд миний англи хэлний мэдлэг тодорхой төвшөнд бас байсан. За гэхдээ энийг бол улам сайжруулах зорилгоор хичээл сууж улам илүү өндөр төвшөнд хүрэх зорилгоор суралцсан байгаа. За энэ суралцах явцдаа ажлын оройн цагаар хичээл сууж, за ажлын өдрүүдээр бол цайныхаа цагаар цайныхаа өрөөнд одоо ажилчтайгаа ярилцах, англи хэлний хилцүүлэг бий болгох, за бусдаа юм хэлж өгөх, за ингэснээр бас өөрөө хөгждөг. За энийг би юу гэж ойлгож байна вэ гэхээр эхний хэлцэд бол өөрөө суралц, би өөрийгөө оролт гэж ойлгоод байгаа. За мөн ажилчтай хэлж өгсөн зүйлийг бол гаралт гэдэг. Энэ өөрчлөлт маань өөрийн сурсанаа бусдад буюу орц гарцын юм зүйлийг суралцсан байгаа. За энэ нь хүн энэ дээр зөвхөн ер нь ажил дээрээ бид нар өөрөө мэдлэг мэрэгчлэлтэй болоод ирсэн, хажуудаа ажиллах хүмүүстэй зааж сурах тал дээр жоохон суул байдаг. Тийм үед ажилладаг. Тэгэхээр бид нар өөрсдөө мэддэг сурсан зүйлүүдэд бусдад сайн хөгжиж явах ёстой мөн гэсэн тийм зүйлийг ажигласан. За хүний амьдрал гэр бүл гэдэг хамгийн гэдэг бид нар ажил дээрээ тодорхой хэмжээнд ядраад стресстэй нэлээд бухимдсан ч юм уу тийм байдлаар ингээд ажилласаа буугаад гэртээ байдаг. Гэхдээ та гэртээ орохоо өмнө хаалганы цаана босоод авахаас өмнө энэ бүх асуудал нэрвүүдэ хаалганы цаана очиход орооч ээ гэж зөвлөмөр өгнө. Энэ ямар утгатай вэ гэхээр хүн их ядраад орохороо гэртээ орохороо нөгөө ажил дээрээ байсан бухимдлаа гэр рүүгээ оруулчихдаг. Гэртээ авч ороод нөгөө хүүхдүүдтэй гарддаг. Хүүхд нь ингээл хөл бүтэн 8 цаг аав ээжигээ хүлээгээд өдөржи болсон үйл явдлаа ингээл аав ээжтэй яах та хүлээж байдаг. Хэрэг нь дэлгэрээс мэдтгэн орон гутал нөгөө аав нь хойшоо үйлж аав нь хамраатах гэж гэдэг юм уу ийм байдлаар хүүхдүүдтэй ингээд холбогддог. Тэгэхээр миний хувьд бол дор хаяж ажилласаа тараад гэртээ ороод 30 минутын хүүхдийнхаа ярьсан хэсгийн бүхнийг сонсооч ээ гэж би энэ дээр өөрийгөө бас өөрчилж чадсан гэж бодож байгаа. Би одоо гэртээ оролцоод ажил дээр бас бүх асуудлуудаа хаалганы цаана орчиход гэртээ ороод хүүхдийнхаа ямар асуудал байдаг айгүй хөөрхөн ингээд юмудаа яриад би аа өнөд би юм сурсан гэсэн гэсэн ачаа дээрээ гэсэн сургуультай ингэсэн гэдэг. За миний өөрчлөлт юм байна. За гиснэр сүүлийн өөрчлөлт нь бол та өөрөө энэ бүх зүйлүүдийг хийгээд ирэхэд хамт олон ажлын газрын хамт олон эцэгээ хөрөө бүгд танд үнэлдэг, тантай ярилцдаг, танаас төвлөгөө авдаг. За тэгээд цаашлаад ажлын үр бүтээл өндөрсдөг ийм зүйл ажиглагдсан. За тэгээд энэ хөтөлбөртөө оролцсон та баяртай. Хөтөлбөртөө баярлалаа гэж хэлье.